Самаас үзэгчтэй TV7 телевизийн орон мэдээлэл хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Мэдээ бол баримт, бид баримтыг баталгаажуулна. Ингээд мэдээлэл хөтөлбөрөөр эрт илрүүлэг үйлчлэг онцлогоо бүтэн жилийн хугацаанд үргэлжлэнэ. За дээрээс нь одоо бид нэр 8-9 төрлийн хавдрын шинжилгээг бол хавдрыг илрүүлэх зорилготойгоор энэ багцтай бол оруулсан байгаа. Нийслэлийн тулааны эрчим хүчний хэрэглээ жилдээ 4-6%-аар тогтмол өсөж байна. Яг л одоо энэ 9 давхар байшин тэр одоо хэмжээнийхээ дулааныг авч одоо өөрөөр халдаг. Одоо бас тодорхой хэмжээгээр өөрснөө хэмнэлтээ гаргаж одоо халдаг. Ингээд яваад байх юм бол одоо бас яг тодорхой хэмжээнд бид бариад ажиллах болцоо байгаа. Ахмадын өдрийн үйлчилгээний төвд хэвийн ажиллаж эхэлжээ. За магадлал ихтгэл засан байгууллагууд маань одоо харийн аймаг дөрвийн халамж хэлцүүдтэйгээр гэрээ байгуулад үйлчлэг үзүүлэлт эхлээд явж байгаа. Бүгд найрамдах Солонгос улс руу ажлын гэрээгээр гарах иргэдийн хүсэлтийг цуцалж 5 дугаар сард дахин бүртгэхээр болсон байна. Бүртгэлийг бол 5 сарын 10-ны өдөр бол дахин зохион байгуулахаар бэлтгэл ажлаа хангаж байна. Орхон аймгийн хогийн нэгдсэн цэг 180 гаруй угаа талбайг бүрхэж байна. Одоо урдаан авалт хийхээс эхлээд гялгар ут ашиглахгүй тийм ээ, даван ут ашигладаг байх хэрэгтэй. Эсвэл цаасан ут ч юм уу тийм ээ. Архангай аймгийн Эрдэнэ булхан сумын 3 дугаар сургуулийн коридорын номын сантай болжээ. Заавал 6 дугаар ангиас нь гэхгүйгээр багаас нь ер нь одоо номтой нөхөрлүүлмээр юм шиг санагддаг. мэдээллийн хөтөлбөрийн эхэнд засгийн газрын шийдвэрээр 5 дугаар сарын 1-ээс эхлэн Монгол улсын бүх иргэнийг эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх үйлчлэг онцлогоонд хамруулахар болсон. Орон даяар хэрэгжих энэхүү үйлчлэгийг хэрхэн зохион байгуулах талаар эрүүл мэндийн яамнаас өнөөдөр мэдээлэл өгсөн байна. Алсын хараа 2050 засгийн газрын мөрийн хөтөлбөрт багтсны дагуу 5 дугаар сарын 1-ээс эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх үйлчлэг онцлогоог орон даяар зохион байгуулах гэж байна. Өмнө нь урьдчилан сэргийлэх үйлчлэг хийгддэг байсан ч иргэдийн итвэхээ тийм сайн байгаагүй байна. Иймд энэ удаагийн эрт илрүүлэг үйлчлэг онцлогоог өргөн хүрээнд орон даяар хэрэгжүүлж бүх иргэнийг хамруулах зорилтыг тавьжээ. Ингэхдээ 6 насны бүлгээр үйлчлэг онцлогоог зохион байгуулах бөгөөд 18-аас дээш насны иргэд улсын болон хувийн хвшлийн эмнэлгүүдэд үзүүлэх боломжтой юм байна. Эхлээд биднес хамгийн гол энэ насны вакцины шинжилгээнүүдийг илүү манай улсад зөнхлөн тохиолдож байгаа тэргүүлж байгаа өвчлөл рүүгээ чиглэсэн, за мөн нас барж байгаа өвчлөлүүдийнхаа тэр шалтгаан руу чиглэсэн ийм байдлаар бол энэ үйлчлэг онцлогын шинжилгээний вакцыг гаргасан. За энэ удаагийн вакцины шинжилгээ бол 0-17 наснд 6 төрлийн шинжилгээ хийгдэнэ. За энд нь болох тэр зан төрхийн өөрчлөлт, амны хөндөй, өсөлт, биеийн жингийн одоо үзүүлэлтүүдийг үзэх гэх мэтчлэн одоо энэ 6 үзүүлэлтээр 0-17 наснд хийн. За 18-аас дээш наснд бол одоо бид нэр 19 нэр төрлийн шинжилгээг оруулсан юм. Нэлээд өргөтгсөн байдлаар зохион байгуулж энэ шинжилгээнүүдийг хийхээр төлөвлөсөн байгаа. За энд нь мэдээж эхний ээлжинд бол бид нэр энэ зөнхлөн тохиолдож байгаа манад одоо зүрх судасны өвчлөл бол 1-р байранд байдаг. Хоёрт бол амьсгалын тогтолцоо, ингээ хоол боловсрол яг энэ өвчлөл рүүгээ биднес илүү гол төлхөө чиглэсэн. За дээрээс нь одоо бид нэр 8-9 төрлийн хавдрын шинжилгээг бол хавдрыг илрүүлэх зорилготойгоор энэ багцтай бол оруулсан байгаа. Ингээд манай ард иргэд маань жилийн хугацаанд энэ урьдчилан сэргийлэх үйлчлэгтэй хамрагдана. Үйлчлэг онцлогонд хамрагдахын тулд иргэд эрүүл мэндийн даатгалаа төлсөн байх шаардлагатай вакцины шинжилгээ нь 60-аас 150 мянган төгрөгийн үнэтэй юм байна. Эмнэлгүүдийн хувьд хүчин чадал харилцан адилгүй, тиймээс нэг өдөр 50-аас 60 хүн авахар зохион байгуулжээ. Мөн иргэдийг амьдарч буй хороо, сумаас хамаарч үйлчлэг онцлогоонд хамрагдах хуваарийг гаргах юм байна. Тиймээс хуваарийн дагуу вакц шинжилгээ өгөхийг зөвлөж байна. Одоо энэ урьдчилан сэргийлэх эрт илрүүлэх үйлчлэгийн санхүүжилтийг даатгалын сангаас хариуцж байгаа. Ийм учраас бол одоо иргэд маань даатгалаа төлсөн байх ёстой. За ер нь бид нар судалгаа хийж үзсэн малчин хуваарай хөдөлмөр эрхлэгч оюутан залуучуудын маань өөрсдөө одоо төлдөг энэ дунд одоо судалгаа хийж үзэхэд нийт одоо энэ төлөх ёстой иргэдийн маань 46% нь л эрүүл мэндийн даатгалаа төлсөн байдгийм байна. Даатгалдаа хамрагдсан байдгийм байна. Тэгэхээр энэ график хуваарийг бол бүтэн одоо 2022 оны 5 дугаар сарын 1-ээс 23 оны 5 дугаар сарын 1-ний хооронд бүтэн жилийн хугацаанд аль хорооны иргэдийг хаана хамруулах вэ гэсэн төлөвлөлтүүд хийгдсэн. Тэгэхээр иргэд бол өөрийнхөө нутаг дэвсгэрийн энэ хорооныхон зохион байгуулалтаар хуваарлагдсан эрүүл мэндийн байгууллагууд дээр очиж шинжилгээнд хамрагдана. Гэхдээ одоо энэ бол бүтэн жил үргэлжлэх учраас эрүүл мэндийн байгууллага болон өрхийн эмнэлэг хорооны одоо хэсгийн ахлагч нарын хамтарсан энэ төлөвлөлтийн хүрээнд
заавал тийм урилга ирсэн төлөвлөлтөнд орсон өдөртөө тэр товлсон өдөртөө очиж шинжилгээнд хамрагдах ёстой. Тэр хуулигдсан эрүүл мэндийн байгууллага дээр л очиж шинжилгээнд хамрагдах болцоотой байна. Тэгэхээр одоо яарад байх шаардлагагүй. Иргэдэг амьдарч буй дүүрэг хороогоор нь хуваарлсан байгаа тул тэр дагуу ажлын өдрүүдэд харьяа эмнэлэгтээ очиж үзлэгт хамрагдах юм байна. Харин зарим хувийн хвшлийн эмнэлэг хагас сайнд ажиллахаа мэдэгджээ. Хамгийн гол нь эртэлрүүлэг урьдчилан сэргийлэх үзлэг тодорхой давчин хугацаа заагаагүй бөгөөд үзлэг онцлогоо нь бүтэн жилийн хугацаанд үргэлжлэх юм аа. Улаанбаатар хотын төвдөрсөн дулаан хангамжийн систем хэвэн ажиллаж байгаа ч холбогдсон ачаалал нь суйрлагдсан хүчин чадлаасаа давсан үзүүлэлттэй. Мөн нийслэлийн дулаан дамжуулах шугам сүлжээний 30 орчим хувийн ашиглалтын хугацаа дуусаж хуучирсан байгаа байна. Нийслэл Улаанбаатар хотын төвдөрсөн дулаан хангамжийн системийн суйрлагдсан хүчин чадал өнөөдрийн байдлаар давсан үзүүлэлттэй байна. Гэвч жилд дунджаар өндөр ачаал бүхий 350-аас 400 орчим барилга байгууламж төвдөрсөн дулаан хангамж шинээр холбогдож дулааны эрчим хүчний хэрэглээ жилдээ 4-өөс 6% тогтмол өсөж байгаа нь хэвийн ажиллах боломжгүй болгож байгааг Улаанбаатар дулааны сүлжээ компаниас хэлж байна. Компанийн хувьд төвдөрсөн дулаан хангамжийн системийн найдвартай ажиллагааны төвшинг нэмэгдүүлэхээр онцгой анхаарч ажиллаж байгааж хангалттай хэмжээнд нэмэгдүүлж чадахгүй байгааг хэлж байна. За Улаанбаатар хотын хувьд үнэхээр одоо том хороолууд бол сүүлийн үед бол ихээр нэмэгдэж байна. За мөн одоо барилгачдал ихээр бол явж байгаа. Яг одоо та нөхдийн хэлж байгаагаар дулааны хэрэглээ бол эрс өссөн. Одоогийн байдлаар их үсрэхээ хүчин чадлаар бараг 1000 орчим гихалаар хэмжээгээр одоо даваад явсан байгаа. Тийм учраас бид нар одоо нэгдүгээр энэтэй уйлдуулж энэ тоглолоо зөвшөөрлийн ажлууд маш сайн одоо хийж ажиллах шаардлага бидэнд гарч байгаа. Энэ хэмжээгээр бид нар одоо энэ нийт холбогдсон хэрэглэгч мөн одоо энэ орон сууцны контор, хувийн орон сууцны контор энэ бүх газрынхаа энэ тоосоо одоо гидраар тооцоо гэж нэрлэдэг. Энэ гормын тооцоог нарийн хийж гаргаад баталгаажуулаад энийхэн дагуу намар одоо халаал эхлэх үед нь тэр тохиолдож зөвшөөрлөгийн ажлыг иж бүрэн одоо хэмжээгээр нь хийж өгөөд яг л одоо энэ 9 давхар байшин тэр одоо хэмжээнийхээ дулааныг авч одоо өөрөө халдаг. Одоо бас тодорхой хэмжээгээр өөрснөө хэмнэлтээ гаргаж одоо халдаг. Ингээд яваад байх юм бол одоо бас яг тодорхой хэмжээнд бид бариад ингээд ажиллах болцоо бидэнд бол байгаа. Тэрнээс биш одоо ингээд хэрлээ нь илүү гарлаа гээл тэгээд одоо ямар нэгэн хэмжээ хязгааргүй хэрэглээд эхлэх юм бол энэ хэмжээндээ хүрэхгүйгээр одоо халаалт тоглох ийм нөхцөл болцоо үүснэ. Ер нь одоо бид нар одоо энэ төлөвлөгдсөн байгаа баригдж байгаа одоо хорооллуудыг ер нь хангаад тэрнээс цаашаага одоо өшөө шинээр нэмэгдэх хорооллууд хангах нөхцөл болцоо мөхөр одоо хүнд болсон. Цаашдаа ч ийм байдлыг бол одоо энэ их үсрэг хүчин чадал нэмэгдэхгүй бол бид нэмж одоо хорооллууд баригдах ямар ч одоо боломжгүй нөхцөл байдал үүссэн байна. Төвдөрсөн дулаан хангамжийн найдвартай ажиллагааг дээшлүүлэх талаар жил бүр анхаарч насжилтын хугацаанд дууссан төв шугамуудыг шинжилэн солих шинээр шугам татах ажлыг үе шатааг хэрэгжүүлж байгаач ачааллыг дөрвтэй бууруулж чадахгүй байна. Мөн хотын дулаан дамжуулах нийт 379.5 км шугам сүлжээний 30 орчим хувийнх нь ашиглалтын хугацаа дуусаж хуучирсан байгаа нь хэрэглэгчдийг найдвартай дулаанаар хангахад хүндрэл учруулж байна. Улаанбаатар дулааны сүлжээ компанийн хувьд жил бүрийн өвлийн гормыг өсөн нэмэгдэж байгаа хэрэглээг тооцоож шинээр гаргадаг бөгөөд үүнтэй уялдуулан шугам сүлжээний хүчин чадлыг өргөдгөхөө шинжлэх ажлыг хийдэг байна. Гэхдээ их усрын одоо байгаа суйрлагдсан хүчин чадал шинээр нэмэгдэж байгаа хэрэглээний өсөлтийг гүйцэхгүй хүрээд байгаа юм байна. Иймд их усрын өргөдгөл шинжилэл хийгдэх хүртэл хугацаанд оргил ачааллын үеийг давах бага чадлын дулааны станцууд хэд хэдийг шинээр бүтээн байгуулах, төвлөрсөн сүлжээтэй хослол байдлаар ажиллуулах шаардлагатайг мэрэгжлийнхэн хэлж байна. Мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлэж байна. Ахмадын өдрийн үйлчлэгээний төв цар тахлын улмаас өнгөрсөн 2 жилийн хугацаанд үйл ажиллагаанд түр зогсоод байсан. Тэгвэл иргэдийн аж амьдрал хэвийн горимж шилжсэн энэ үед ахмадуудын чөлөө цагаа өнгөрөх төв хэвийн ажиллаж эхэлсэн байна. 2017 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн Ахмадын өдрийн үйлчилгээний төв ковидын нөхцөл байдалтай холбоотойгоор улсын онцгой комиссийн шийдвэрээр өнгөрсөн 2 жилийн хугацаанд үйл ажиллагаа нь зогссон байсан. Энэ жилээс бүх аж ахуйн нэгжүүд хэвийн горимж шилжсэн үүгээр Ахмадын өдрийн үйлчилгээний төвүүдч мөн хэвийн ажиллаж эхэлжээ. Сая ковид нөхцөл байдалтай холбоотой улсын онцгой комиссийн шийдвэрээр одоо аж ахуйн байгууллагын үйл ажиллагаа хязгаарласан. Үүнтэй холбоотой одоо эрсд бүлгийн иргэд буюу ах наснууд маань энэ төрлийн одоо халдвараар халдварлах магадлал өндөртэй байсан учраас энэ үйлчлэгээ бол сүүлийн 1 жил бол зогссон байгаа. За 2022 он гарсантай холбоотой ахын наснд өдрийн үйлчлэг үзүүлэх байгууллагын магадлалын хэмжил манай ерөнхий язгуур зохион байгуулж хийсэн байгаа. За магадлалын хэмжил авсан байгууллагууд маань одоо харьяа аймаг дүүргийн халамж хэлцүүдтэйгээр гэрээ байгуулад үйлчлэг үзүүлэлт эхлээд явж байгаа. Ахмадууд өөрсдийн харьяа дүүргийн Ахмадын өдрийн үйлчилгээ үзүүлдэг байгууллагуудад 7 хүртэлх хоног үйлчлүүлэх боломжтой. Тус төвд Ахмад наснууд хоорондоо мэдээлэл солилцох, амралт чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, өдрийн хоол цагаар үйлчлүүлэх боломжтой юм.
Мэдээллийн хөтөлбөр үргэлж байна. Одоо та бүхэндээ хураангуудсан мэдээг хүргэе. Сүүлийн хоногт коронавирусын халдварын 76 тохиолдол бүртгэгджээ. Шинээр бүртгэгдсэн халдварын 48 нь Улаанбаатар хотод 28 нь Орон нутагт байна. Энэ хугацаанд 3 аймагт халдвар илэрсэн бөгөөд өнгөрсөн хоногт халдварын улмаас 2 хүн эндсэн харамсалтай мэдээ байна. Халдварын улмаас эмнэлэгт 13 хүүхэд, нэг жирэмсэн эмэгтэй эмчилж байгаа бөгөөд нийт 239 хүн эмчилж байна. Харин гэрийн хяналтанд 488 хүн байгаа. Эмчилж байгаа иргэдийн 13 нь нэг хүнд, 59 хүнд, 160 хүн хүндөвтөр онцтой байна. Улсын хурлын халдшгүй байдлын дэд хороо хуралдаж шийдвэрээ гаргалаа. Дэд хорооны гишүүдийн нууц санд хураалтын дүнгээр Халтуу хуйг, Амар төвшин, Баатар билэг, Гаан хуйг нарын 4 гишүүний бүрэн эрхийг түтгэлзүүлэхээс татгалзсан байна. Дэд хороо тайлбарлахдаа энэ хэрэг нь прокурорын байгууллагаас нууцын зэрэглэлдээ ирсэн. Тиймээс цаашид энэ асуудлын талаарх нэгдсэн шийдвэр улсын хурлын нэгдсэн чухалганаар гаргаллаа. Гишүүдийн түтгэлзүүлэх асуудлыг нууцын зэрэглэлдээ хилцдэг бөгөөд халдшгүй байдлын дэд хороо мөрдөн байцаах, хэрэг материалтай бүрэн танилцах эрхтэй байдаг байна. Олимпийн аварга Төвшинбаярт холбогдох хэргийн урьдчилсан хэлэлцүүлэг өнөөдөр боллоо. Улмаар шүүх хуралдааны товыг 5 дугаар сарын 12-нд тогтоож, нэгэр бүхий 10 гэрчийг оролцуулан хаалттай байдлаар хийх шийдвэр гаргалаа. Үүний өмнө шүүгч прокурорын талаас шүүх хуралдааныг хаалттай явуулах санд гаргаад байсан юм а. Прокуророос Төвшинбаярыг согтуурсан үедээ инкватыг тодорхойгүй шалтгаанаар зодож тархинд нь хавсарсан олон хүнд гэмтлүүд учруулан хүнийг онц харгас гэрцгийгээр алсан, бус дээд хөрөнгийг устгаж гэмтээсэн гэдгээр яллах дүгнэлт үйлдсэн. Төвшинбаяр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа Цагдин хорих 461 дугаар ангид саатуулагдж байна. Хөтөлбөр нийгмийн хамгааллын ерхий газарт бүгд найрамдсан Солонгос улс руу ажлын гэрээгээр гаргахаар 1376 иргэн бүртгүүлсэн байна. Гэвч бүртгэгдэж чадаагүй иргэдийн хүсэл шаардлагын дагуу бүртгэлд багтсан иргэдийн бүртгэлийг цуслан 5 сард дахин эхлүүлэхээр болсон нь маргаан үүсгэх шалтгаан болсон байна. Бүгд найрамдах Солонгос улс руу ажлын гэрээгээр гарахаар бүртгэгдсэн иргэд ямар нэгэн шудраг бус байдлаар бүртгүүлээгүй, серверийн гацалттай үед азар бүртгүүлж чадсан. Тиймээс бид бүртгэлээ туслуулахыг хүсэхгүй байна хэмээн хэлж байсан юм а. Одоо энэ хөдөлмөр хаалмжийн газраас 4 сарын 25-ны өглөө онлайнаар Солонгос руу гэрээд ажилчин бүртгэх захин бүртгэл өглөө 9 цагт эхэлсэн. Тэгжэл угаасаа нөгөө сайт нь гацсан, зарим хүмүүс бүртгүүлж чадсан, тэрийг маш олон хүлээсэн. Тэгээд би зарим хүмүүс нь бүртгүүлж чадаагүй, зарим хүмүүс нь тэрийг ингэж оролцоор агаал бүртгүүлж чадсан байхгүй юу. Тэгээ 2200 хүнийг ковотод дүүрсэн. Өдөр чинь ерөөсөө техник нь болохоо болоод тэгээ тэр жигтэй хаагдтаа. Тэгээ болж байгаа гэж худлаа тайлбар хэлээд байгаа байхгүй юу. Ловераар хүмүүс оруулсан гэдэг үү? Тэгээд одоо ловераар хүмүүс оруулсан гэдэг байгаа. Тэгээд энэ бүтгсэн хүмүүсийг цоцолцгаар чинь яг өөрөөсөө ловер хийсний зөвшөөрч чинь л гэсэн үг тийм. Тийм шүү дээ. Тэр бүртгүүлж чадаагүй улсууд бол ерөөсөө дандаа арын хаалгаар хүмүүс бүртгүүлсэн байна. Одоо 1300 хэдэн хүн бүртгүүлсэн. Одоо үлдсэн 700 800 хэдэн жишээ нь дандаа арын хаалганы ловерийн хүмүүс гэж л ойлгоод. Тийм, тэгж л болгох хүмүүс. Тийм, бүртгүүлж чадаагүй улсууд нь тэгж л хардс сэрдэж, тэгж л энэ бүх хүмүүс хамааныг үүсгэж ингээд цуцлуулчих байгаа байхгүй юу. 4 сарын 25-ны өдөр цахимаар явагдсан ажлын гэрээний бүртгэлийн үеэр сервер ачааллаа даалгүй гацсан. Энэ үед 100 тонны иргэд азар бүртгэгдсэн байсан. Бүртгэгдэж амжаагүй олон тонны иргэдийн хүсэлтийн дагуу бүртгэлийг бүрэн цуцалсан. Харин 5 сарын 10-ны өдөр дахин бүртгэл явуулна хэмээн албаны хүн мэдгдлээ. За бүгд найрамдах Солонгос улсад хөдөлмөрийн гэрээгээр ажиллах хүсэлтэй иргэдийн Солонгос улсны түвшин тогтоох шалгалтын бүртгэлийг 4-р сарын 25-ны өдөр бол захимаар зохион байгуулсан. За тухайн өдөр яг бүртгэл явагдах үед бол одоо бүртгэлийн програм хэтачаалсны улмаас бол сүлжээ унаж доголдсон. Иргэдийг бол маш ихээр бухимдуулсан байгаа. За үүнд бол одоо бас иргэдээсээ энэ түрүүнд хөлцөл хүчин зүйтэй ах гэж бодож байна. Хөлцөл хүчээ. Тэгээд бүртгэлийн маргааш бол маш олон иргэдүүд биднэрт хандсан гомдол гаргасан. Манай байгууллага дээр бол маш олон иргэн ирсэн. Тэгээд биднэрт шаардлага тавьсан. За иргэдийн тэр олон иргэдийн шаардлагыг хүлээж авах нь зүйтэй юм байна гэж манай удирдлагууд үзээд за 25 өдөр зохион байгуулсан Солонгос улсны түвшин тогтоох шалгалтын бүртгэлийг бол бүрэн цуцлах шийдвэрийг бол ажлаасаа гаргаад байна. За тэгээд бүртгэлийг бол 5 сарын 10-ны өдөр бол дахин зохион байгуулахаар бэлтгэл ажлаа хангаж байна. Дашрамжтуулахад энэ жил бүгд найрамдах Солонгос улс руу ажлын гэрээгээр 2200 хүн бүртгэх квотатай байсан бол дахин бүртгэлд 5000 хүн бүртгэхээр болсон байна. Бүртгэлийн хураамж 24 ам доллар байдаг тухай иргэд хэлж байсан юм. Нийтлэл 1995-аас 2021 онд 45 удаа үер болсон. Үүний 60% нь 2000-аас 2009 онд тохиолдсон байна.
Хамгийн сүүлийн байдлаар 2020 онд болсон үерийн улмаас 6 байршилт 70 сувг эвдэрч 60 байрлал бусан давтсан. Түн шинжилгээнээс харвал нийслэлийн үерийн хамгаалтын 70 сувгийн 36%-ийнх нь насжилт хэтэрсэн, ус зайлуулах шугам сүлжээний 22%-ийнх нь ашиглалтын хугацаа бүрэн дууссан байгаа байна. За тэгэхээр нийслэл Улаанбаатар хотын 90 нийт 70 сувг шуудууны нөхцөл байдлыг та бас бидэнд нэг мэдээлж өгөөч. Ерөнхийдөө бол геодез усны барилга байгууламжийн газраас мэдээснээр бол нийслэл Улаанбаатар хотод одоо ашиглалтын хугацаа өнгөрсөн нэлээд засварлаж одоо янзлах шаардлагатай ийм байрлалууд бас баггүй байна л гэсэн ийм мэдээлэл авсан л да. Тийм ер нь бол манай нийслэлийн 157 км далангийн маань насжилтын хугацаа бол нэлээд ихтэй байгаа. 100-ны 30% нь бол насжилж ихтэй 70 сувгад орчоод байгаа. Тэгэхээр цэвэрлэгээ үйлчлэгээ нөгөө засварын ажлууд маань жоо удаашилтай явж байгаа юм бол Нарангийн гол дагуу байх Шорон даланд ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр Шорон далан ер нь хичнээн километр байдаг юм бол Шорон далан бол ер нь бол харьцангуй бага 157 км-тэй бол харьцангуй бага орж байгаа. Нийтдээ инженерийн гизтэй барилга байгууламж бетон далангууд маань хотын төв хэсгээр болон зарим гэр оролдлуудаар байгаа төлхөө. Шорон далангууд одоо доторлоод бетон далантай болоод ерөнхийдөө манай нийслэлчүүд явж байгаа. Тэгээ Шорон далан бол нэг ойролцоогоор нэг 40-50 км болно л байгаа. Яг одоо ингээ газар дээр нь ажилладаг хүний хувьд хүндрэл яг юун дээр байдаг юм бэ? Ер нь бол хүндрэл маань газар олголттой байна. Машин механизм маань саадгүй орж цэвэрлэгээ үйлчлэгээ явуулж чадахгүй газар буруу олгосонтой холбоотойгоор давхар дээрээс нь манай иргэдийн маань нойлоо олбох, дээрээс нь ахуйг хаядлаа хаях иймэрхүү байдлаас бүгдэрлийг хөөсөө тэр нь хаврын шар усны үертэй холбогдуулаад бүгдэрлийг хөөсөнтэй холбогдоод байгалийн гамшигт нэрвэгдэх асуудлууд их байгаа. Ер нь бол авцамын гаргалгаа болон гүүрэн гарцны гаргалгыг манай байгуул бас давхар хариуцаад хаврын шар усны үерээс урсан сэргийлэх ажилдаараа гаргалгаа холбоонуудаа онгойлгож ажилдаг байгаа. Чөлөөтэй усыг нэвтрүүлэх үүднээс гаргалгаа хоолой маань зарим нэг стандартын бос гаргалгаа хоолойнууд болохоор нөгөө халиад очиндороо бүгдэрл үүсээд дүүрээд идэг. Тэрийг нь урсан сэргийлээд манайхан ерөнхийдөө гар ажиллагаагаар ажиллаад гаргаа явдаг. За үер усны бол эрсдэл нийслэл Улаанбаатар хотод нилээдгүй байгаа нь. За 20 оны хамгийн сүүлийн байдлаар болсон үер усны гамшигтай холбоотойгоор бол мэдээлэх болсон шүү дээ, тий. Тэгэхээр яг эрсдэлтэй цэгүүдийг ер нь тодорхойлсон болов мөн дээрээс нь одоо нөхөж сайжруулах байршлууд гэвэл хамгийн ихэнд та аль газрыг ер нь нэрлэхээр байна? Байршлууд гэвэл одоо өнгөрсөн жилийн хугацаанд бол одоо нарны гүүрийн тэр орчин бол нөгөө төр гүүрэн гарц барьсантай холбоотойгоор бүгдэрл үүсээд нэлээд аюултай нөхцөл байдал үүссэн. Тийм болохоор иргэдийг аль болох зөвшөөрлгүй гүүрэн гарц болон баашин барилгуудыг барихгүй байх талаас нь л анхаарал ажиллаж байгаа юм. За зам дээр замын нөгөө ус зайлуулах суугшуудууны цэвэрлэгээ арчилгааг бас танаагаас хариуцж хийдэг. Зориултын бас нөгөө буудаж цэвэрлэдэг болсон. Энэ нь бас нэлээд хөнгөлөлтөө болж ирсэн гэж хэлжсэн. Тим техник хэрэгслүүд ер нь бол хүртээмжтэй байж чадж байгаа болов замын ус зайлуулах хоолой шугамын арчилгаа цэвэрлэгээ одоо ер нь бол хийгдэж гин үү? Хизээ болтол хийгдэх вэ? Замын ус зайлуулах шугамын цэвэрлэгээ үйлчлэгээ манайх жилд 3 удаагийн давтамжтай хийгддэг. Хаврын их цэвэрлэгээ, борооны дараах гэдэг намар болохоор давтан цэвэрлэгээ 3 удаагийн давтамжтайгаар хийгдэж байгаа. Одоо бол цэвэрлэгээ үйлчлэгээ маань ил суугуудаар эхлээ явж байгаа. За баярлалаа тодруулах гэсэн. За үзэгчдээ та бүхэнд нийслэл Улаанбаатар хотын одоо усны 70 сувг шуудуудтай холбоотой мэдээллийг хүргэлээ. Ерөнхийдөө бол айл өрхүүдийн хувьд өөрснөө 70 сувг шуудуудаа ойролцоо гэр орноо барих, барилга байгууламж барих иймэрхүү бас эрсдлүүд байна. Энэ нь өөрөө иргэд тухайн иргэд амнаас эрүүл мэнд, эд хөрөнгөөрөө хохирох үндэслэл болдгиймаа гэдгийг бас мэрэгжлийн хүн та бүхэнд бас хэлж байна. Тэгэхээр бас энэ үер усны 70 сувг шуудуудаа ойролцоо бас хашаалахгүй байх, гэр орноо барихгүй байх тал дээр анхаарах хэрэгтэй. Мөн дээрээс нь айл өрхүүдийн хувьд энэ үерийн усны шоронч бай, бетонч бай энэ 70 сувг шуудуу руу за одоо бохироо хийх гэдэг юм уу, хог новшоо одоо бас хийхгүй байх тал дээр анхаарах шаардлагатай байна. Эргээд өөрөө энэ 70 сувг шуудуунд бетонч бай, шоронч бай энэ нийслэл Улаанбаатар хотын иргэдийн одоо аюулгүй одоо орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлдэг учраас хаана анхаарал болгоомжтой байх зайлшгүй шаардлагатай байна. Уран талаан цаг ирсэнтэй холбоотойгоор газрын гүний бохирдол агартагдж олон төрлийн бохирын өвчин үүсгэдэг. Ахын гаралтай бохирын өвчнийг
шарлалт өвчин тэргүүлж байна. Энэ өвчнөөс хэрхэн урьдчилан сэргийлж нэгэнт туссан бол эмчилгээн дээр юуг анхаарах ёстой байдаг вэ? Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ тархаад байгаа энэ хүүхдийн ойлгомжгүй их үүсвэртэй гепатит гэж яриад байгаа шүү дээ. Хүүхдийн элэгний вирус ойлгомжгүй их үүсвэртэй тэгээд тодорхой бус янз янзаар нэрлэдэг байгаа. Тэгээд энэ талын мэдээлэл энэ талаар дэлхийн эрүүл мэндийн байгууллага хоёр мэдээ гаргалаа. Нэг энэ тархалт бол дэгдэлт гэж томьёолсон байж байгаа. Дэгдэлт тэр дэгдсэн байна гэсэн үг. Тэгээд энэ юугаар нотогдож байна вэ гэж. Энэ бол нэгдүгээрт ерөөсөө энэ чинь 4 сарын 5-нд анх Шотландд 10 хүүхэд тийм ойлгомжгүй хэвлэгээрээ өвдөлттэй ирээл мохор олгой ч юм уу гэсэн байдлаар шинжилгээ хийгээд ингээд үзсэн л мохор олгой биш байсан. Тэгээ элэгний вирус болоо орсон. Ингэж л ихсэн шүү дээ. 4 сарын 5 гэдэг чинь одоо сарч болоогүй байна. Гэтэл яг л 7 хоногийн дараа тэр нь 74 болоод өссөн байхгүй. Тэв төргөн хүүхдүүд. Тэгэл ингээд түргээ аваад зарлаад юу болов ингээд судлаад үзсэн чинь элэгний зүгээр ердөө уламжлалт вирус биш болж таарсан. А, Б, С, Д, Э гэдэг элэгний вируснууд аль нь ч байгаагүй. Тэгээд ойлгомжгүй болцсон. Тэгээд тэрнээс үндслээд ойлгомжгүй вирус гэдэг гэсэн. Тэгээд хамгийн сүүлийн мэдээгээр бол одоо 190 гараа явчлаа тохиолдлын тоо. За одоогийн байдлаар нэг хүүхэд нас орцсон байгаа 17. За 20-д хүүхдэд элэг шилжүүлэн суулгасан байгаа. Тэгээ цаашаа орнууд бол нэмэгдээд. Тэгээ ийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллага энийг авч хилцэж төгшөө. Anxious гэдэг чи одоо германаар angst. Тэгэхээр одоо орсоор тревога. Тэгэхээр энийг монголоор одоо төгшөөрөл гэж ойлгох. Ийм юм зарлаа. Олон улсын хэмжээнд angst зарлж байна. Тэгэхээр олон улсын хэмжээнд төгшөөр зарлж байна гэсэн. За ийм шинэ мэдээ дуулгыг тэгээд энэ юу юм бэ энэ юу гэдэг. За энэ дээр нь ойлгомжгүй тодорхойгүй хачирхалтай гэдэг энэ эрдэмтэн янз бүрээр хэлээд байгаа энэ юм эхлээд хэлье. Энэ бол үнэхээр хачирхалтай. Ягаад гэвэл элэгний вирус байгаа гэдэг. Элгэн дотор хүүхдийн элгэн дотор вирус орцсон байдаг. Тэгээд тэр вирус нь элэгний вирус биш байдаг. Энэ бол онцгой хачирхалтай зүйлс. Ийм юмтай урд нь тулж байсангүй эрдэмтэд. Нөгөө нэг хачирхалтай зүйл нь юу вэ гэхээр их усүр нь олдохгүй. За коронавируснээс юм уу гэтэл тэр хүүхдүүд нь ерөөсө коронавирус ковидээр халдвар авч байгаагүй. За гэтэл коронавирусын халдвар авсан байлаач тэр хүүхдүүд чинь ерөөсө хаашаач хинтэгч контакт аваагүй. Тийм хүүхдүүд голдууд тэр вирус юмыг авчаад байдаг. Ийм байдалтай. Тэгээд өөр нь хачирхалтай зүйл нь шинж тэмдэг илэрч байгаа шинж тэмдэг их сонин. Элэгний вирустэй хүмүүсийг мэдэн шүү дээ. С вирустэй гэж зүгээр л яваад байдаг. Аймаар өвдөж байгаа байдаггүй. Гэтэл энэ хүүхдийн гепатит энэ ойлгомжгүй гепатит онц халдвартай гэдэг ба шүү дээ. Онц халдвартай энэ өвчин бол шинж тэмдэг нь шууд ерөөсөө хэвлийн руу өвдөлт өгөөл хотод нь эвгүй оргоол хоол шингэлт байхгүй болол хоолны дур сонирхол байхгүй болол тэгэл бөөлжөл шар юмар бөөлжөл ингээл эхэлдэг халуурх болно баг зэргийн халуураад ингээд эхэлдэг. Тэгээд тэр өвдөлт нь ихсэргээд хэвлийд орохоо тэр чинжаал өвдөлт гэж ярьдаг колко гэдэг. Ийм л юм байна. Тэгээ ийм юм чинь эхлээд элэгний вирус байна гэж ерөөсөө юм чинь яахгүй шинж тэмдгээр зэн мохролгол юм шиг байна гэж ингээл бахан хүүхдүүд хэвтүүлсэн ч л биш байгаа юм. За тэгэхээр энэ чухам дээр юу вэ гэж юу байна вэ гэж энийг бол хэлэх ёстой. Яг тэгвэл энэ бол
маш онц чухал, манайд ч гэсэн онц чухал юм. За тэгэхээр энэ бол ийм болж хувирч байна. Одоо яг эрдэмтдийн хэлсэн концепцуу тэгээд зарим нэг тийм перспектив тэр бол тодорхой болж байна. Янз бүрийн ярьцгааж энэ коронавирусээс гаралтай байх, омикроноос гаралтай байх жоо хүүхдүүд хамрагдаад ахаар бодох. Тэгээд ингэсэн тийм үзэл баримталж байна. За энэ хиймэл юм шиг байна өө. Лабораториор хийсэн байх гэсэн үзэл баримталж байна. За гол хоёр юм дээр ингээд тогтож үлдэж байна. Энэ бол нэгдүгээр. Энэ бол автоиммуны өвчин байна. Ерөөсө 2 жилийн өмнө Вашингтоны их сургуулийн профессор хэсэг групп эрдэмтэд автоиммуны гепатит гэж байна гэдэг юм үндэслэлсэн байсан. Гэхдээ тэр бол дандаа том хүн дээр яригдчихсэн. Хүүхдээр ерөөсөө яригдаг. Гэтэл одоо хүүхдээр гарч ирж байгаа автоиммуны өвчин байна гэсэн ийм үндэслэл гарч ирж байна. Энэ юу гэхээр ер нь аливаа өрөвсөл автоиммун илүү байдаг л да. Аль нэг эргэтний өрөвсөл байна гэдэг чинь аль нэг эргэтэн рүү иммуны эрдэрцэд уур иммуны эдгэсийн нэгдлүүд ингээд ахиу хэмжээгээр өгөөд ирэхээр тэр эргэтэн өрөвсдөг. Тэрийг л автоиммуны синдром гэдэг ингэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаасаа ч гэсэн нөгөө талаасаа хүүхэд өөрөөсөө вирус аваад байна гэсэн ийм ойлголт гарч ирж байна. Тэгэхээр яаж өөрөөсөө вирус авах вэ тэгэхээр л энэ омикрон юм уу энэ сүүлийн хүүхдүүдийг их хамраад байгаа юм холбогдолтой болж хувирах гэдэг байх шиг байна. Тэгээд дүгнэлт гарсан юм бол алга. Яг тэгвэл омикрон ч заавал штам үлдээ гэдэг байгаа шүү дээ. Аль нэг цул эрэхтэн тэгээд би түрүү чинь яриагаар бөөрний тухай ярьсан. Одоо ингээ илэг болж ярьж байна өнөөдөр. Тэр штамнаас үүдэлтэй вирус байж болох уу? Мутант болсон байж болох уу? Иймэрхүү перспектив гарч ирж байгаа юм. Ер нь бол нэг талаас автоиммуны өвчин, нөгөө талаас вирус байна гэдэг нь тов тодорхой болсон. Тэр ямар вирус байна вэ гэдгийг л ойлгохгүй байгаа байхгүй эрдэмтэд чинь судлаалаад ямар ч хариу гаргадгүй. Ямар нэг аденовирус байл гэдэг 41 төрлийн аденовирус байдаг шүү. Тэгээд аль нь ямар угаасаа 41 төрөл байхгүй юм уу? Тэр аденовирус гэдгийг ойлгож чадахгүй ингээл яваад байна л. Цаашдаа нэлээд юм төрчмөдөө судалж байгаа болохоор нэлээд юмнууд бол тодорхой болох байхаа гэж. Эцэг эхчүүд одоо сайн анхааралтай байх хэрэгтэй юм байна. Эч одоо тэр улсаас орж ирээд халдчихлаа. Энэ хүмүүсүүдээс халдчихлаа гэдгийг байхгүй болчихлоо шүү. Зүгээр ямар ч контакт байсан хүүхд, ямар ч хүмүүстэй өөр гэрээсээ ч гараагүй хүч явах нь 1 наснаас 12 нас хүртэл хүүхдүүд яригдаад байгаа. За хамгийн их нь 1 наснаас 5 нас хүртэл эрэгтэй хүүхдүүд гэж яригдаад байгаа шүү. Тэгэхээр тийм хүүхдүүд ингээд автоиммуны гепатит болж гэн гэдэг чинь энэ бол контакт үүснэх биш байна гэж ингэж тооцоолоод байна. Тэгэхээр өөрөөсөө үүсдэг. Тэгвэл өөрөөсөө үүсэж байгаа юм бол нэг нь тийм байгаа бол эцэг эхчүүд онцгой анхаарах хэрэгтэй. Юу анхаарах хэрэгтэй вэ? Маш дээд зэргийн хигиена, ариун цэвэр энэ юмнуудыг бол дээд зэргээр анхаарах хэрэгтэй. Тэгээ сайхан идэж уух юмнаас шүдэ хүүхдүүд бол идэж уух юм цэвэрхэн, маш цэвэр олох унтлах хэрэгтэй. Тэгээ гол нь ажиглалт. Яг тийм гэд сэвлийгээр нь өвдөлтөй шинж байна уу юу? Тэл яриад орцсон хүүхдүүд асуугаад хаана өвдөж байна миний хөөд ингээд мэдээ хэрвээ хэвлийгээр хатгаж өвдөж байгаа бол маш түргэн юм шинжилгээ гаргах хэрэгтэй л гэж би бол ингэж л ойлгож байна. Тэгээд бөөлжвөл одоо хэлд орсон ороог л бөөлж шүү дээ. Тэгээ бөөлжвөл юм бол одоо бас их тийм шар гашуу юмар үйлж чинь гэж. Бөөлж тэгэл сүү хоол ундантаа дургу болчихвол бас тэгээд анхаарал өстой асуудал ингээд болоо явчихжээ. Цаашдаа бол эмчилгээ энэ тэр юм дээр бол хэр үлэндийн байгууллагын одоогоор ярьж байгаа юм дээр бол санаа зовлтгүй паникт орох хэрэггүй л ингээл байна л да яг эмчилгээ байгууллагад гэж байгаа. Тэгэхдээ бол бас нас орж шít. 170 тохиолдлоос нэг нь нас орчихно гэдэг чинь 170 мянган хүүхдэд халбар гэхэд мянган хүүхд нас орох нь шүү дээ. Одоо лог гаргалгаар тийм л болж байна. Үүгээр манай тодруулга өндөрлөж байна. Манай энэ удаагийн дугаарт автор улсаас дархлаа судлаач Цэрэнхүү оролцлоо.
Өмнөгов аймагт алга болсонгийг 2 охиныг Улаанбаатар хотоос олжээ. Тодруулбал өчигдөр буюу 4-р сарын 28-ны 11 цаг 10 минутанд цагдаагийн байгууллагад Өмнөгов аймгийн Цогццын суманд 15 настай 2 охин алга болчихлоо гэх дуудлага ирсэн байна. Мэдээллийн дагуу тус сумдах цагдаагийн хилцээс 90 сурвалжлах ажиллагааг шуурхай зохион байгуулж өнөөдөр 10 цаг 40 минутын үед оршин суух газраасаа сургаггүй алга болсон 15 настай охидыг нийслэлийн Баянгол дүүргийн нутаг дэвсгэрээс олжээ. Хүүхдүүдийн биеийн байдал хэвийн бөгөөд тэдний эрх зөрчигдсөн эсхийг тодруулахаар шалгалтын ажиллагааг үргэлжлүүлж байгаа тухай цагдаагийн ерөнхий газраас мэдээллээ. 4-р сарын 14-өөс 25-ны өдрүүдэд агарсан ой хэрийн төмөрт нөмрөгийн дархан цаацдаг газар өвдөжээ. Төмрийн улмаас ихээсээ төрж олон хонсон хүрэн баавгаан 2 сартай бамбуушийг тус газрын хамгаалтын захиргааны албан хаагчид олж асран хамгаалж байна. Байгаль орчин аялал жуулчлалын яам түүний харьяа тусгай хамгаалалтаа газар нутаг хариуцсан захиргаад энэ чиглэлээр туршлагатай байдаг тул тэдгээрээс мэрэгжил арга зүйн тусалж заавч тэнхрүүлэн байгальд буцаан тавих юм байна. Тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх төслийн хөвсгөл дэд төслийн хүрээнд 37.9 км хатуу хучлалтай авто зам 7 байршлын авто зогсоол барих болсон. Үүнтэй холбоотойгоор Хөвсгөл аймгийн Алга Эрдэнэ сумын Хатгал тосгон Хатгал Жанха тойлог чиглэлийн 32.5 км авто зам, Хатгал Хүзүүвчин шил Ашиха чиглэлийн 5.5 км авто зам гээд нийт 37.5 км авто замын барилгын ажил эхлэж байгаатай холбогдуулан 2022 оны 5 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн тус авто замыг ашиглалтанд оруулах хүртэл хугацаанд уг замуудыг тодорхой хугацаанд хэсэгчлэн хаах болон тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг холбогдох түр замын маршрутаар зохицуулалтаагаар зорчуулах болсныг байгаль орчин аялал жуулчлалын яамнаас мэдгдлээ. Орхон аймгийн хогийн нэгдсэн цэгийн хэмжээ 80.3 га талбай байх ёстой ч одоо 180 гаруй га талбай болтлоо нэмэгдсэн байна. Өдөрт унчаар 70-80 машин хог хаягдгийн 15-20% нь хувцсар сав байгаа байна. Орхон аймгийн нэгдсэн хогийн цэг нь анх 1974 онд байгуулагдаж байсан. Хэвийн хэмжээ нь 80.3 га талбай байх ёстой ч одоо байгаа хэмжээ нь 180 га талбайг бүрхэж байна. Төвөрийн хог хаягдалтайгаа нийлээд 200 гаруй га талбай. Мөн энэхүү хогийн цэгт өдөрт дунджаар 70-80 машин хог буулгадаг. Үүний 15-аас 20%-ыг хувцар савны хог эзэлдэг. Хэрв иргэд анхан шатандаа хог хаягдал буюу хувцар саваа ангилбал жилд буух нийт хогийг 30-аас 50%-аар бууруулах боломжтой юм байна. Ангилны хаяхгүй шүү дээ. Гаднаа хаягчаал тэгэл бид нар гаднаас хамж очиад. Тэр ангин хаягддаг шүү дээ. Хамаагүй энэ тэнд хаягч. Энэ ер нь нийт хаягдж байгаа хогийн одоо дийлэнх нь ямар хог эзэлж энэ хувцар сав ер нь ямар хэмжээд? Архины шил. Тэгээд тортой хог маг тиймэрхүү юм. Иргэдэд одоо хогоо савндаа хийхгүй. Савндаа хийвэл бол ачхад амархан. Тэгээд ангилахгүй. Ангилныг л яриад байгаа тэр тэгээд бүтэхгүй юм хэвшихгүй юм шүү дээ. За хогоо эглээ нэгдсэн цэг маань үндсэн яг байх ёстой хэмжээ нь бол 80.3 га талбайд байрлах ёстой. За иргэдийн буруутай үйлдэлүүлэн хүнний зөвшөөрлөгөө газар хог хаягдлаас болж нэлийн тэлэлтээ үүссэн. За 5-6 жилийн өмнө бол үндсэндээ 80 гагаас хэтрээд нэг 120 га болсон байсан. За манайхан 3 хүн ажилладаг. Тэрэн дээр хог эдлийн нэгдсэн цэг дээр тэг хичнээн хяналт тавьж гисэн. Харах шөнийн цагаар авчиж хаяа дархалт нэг өсгээд одоогийн байдлаар 180 гаруй га болж тэлчээд байна. Хувцар сав нь байгальд хаягдсанаар 100-аас 400 жилийг задрахад зарцуулдгаас гадна ялзрахтаа химийн олон төрлийн хортой бодис ялгаруулан агаар, хөрс, ус зэргийг бохирдуулдаг байна. Одоо хайцангуй бас сүүлийн үед одоо иргэд хог хаягдлыг багасгахад анхаардаг болсон л да. Одоо худалдаа авалт хийхээс эхлээд гялгар ут ашиглахгүй тийм ээ, даван ут ашигладаг байх хэрэгтэй. Эсвэл цаасан ут ч юм уу тийм ээ. Мөн энэ нь бол одоо хог хаягдлыг гялгар утны хог хаягдлыг багасгахад маш үр дүнтэй юм арал да. За мөн одоо хог хаягдал хувцар одоо хог хаягдал нэг удаагийн аяг тавг хэрэглэхгүй байх тийм ээ. Одоо орон сууцны хороолуудад одоо хувцар хаягдлыг одоо ангилж авах тийм сараалжин төмөрөнтэй тийм хогийн сав тавигдж байгаа. Эдгээр бол иргэд бол ялангуяа хувцар хог хаягдлуудаа ингээд ангилж хайснараа байгальд булагдах хувцар хог хаягдлын хэмжээг бол бууруулнаа. Энэхүү хогийн сав нь зөвхөн хувцар сав хийх зориулалттай. Яг үүн шиг иргэд анхан шатандаа хогоо ангилсан хувцар саваа хог дахин боловсруулах төв. Эсвэл энэхүү хогийн савнд хийснээр хөрсний бохирдлоос сэргийлэхээс гадна өөрсдийн амьсгалах агаараа цэвэр байлгах боломжтой юм. Нэмж хэлэхэд энэхүү хогийн сав Орхон аймгийн хэмжээнд 6 байршилт байгаа юм.
Хүүхдийг номтой нөхөрлүүлж номоор дамжуулан төлөвшөл суулгах хичээлийн бус цагаар хүүхдүүдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор Архангай аймгийн Эрдэнэ сумын 3 дугаар сургууль коридорын номын сантай болсон байна. Үүнийхээ хүрээнд хүүхдүүдийг номтой нөхөрлүүлэх, ном унших, дур сонирхлыг нэмэгдүүлэх зорилгоор удирдал бүр уншигч хүүхдүүдийг хамруулан тодорхой сэдвийн дор үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байна. Архангай аймгийн Эрдэнэ сумын 3 дугаар сургууль 1000 орчим сурвалжлагчтай 2021-с 2022 оны хичээлийн жилд эцэгчүүдийнхээ дэмжлэгээр төрөл бүрийн чиглэлийн номтой коридорын номын санг байгуулжээ. Улмаар өнгөрсөн үеэрд уншигч хүүхдүүдийн тоог нэмэгдүүлэх зорилгоор бүгдээрээ уншигч бай хэлэлцүүлгийг зохион байгуулсан бол энэ удаад номтой нөхөрлөлийн хэлэлцүүлгийг зохион байгуулжээ. Уншихаа болвол сэтгэхээ болно гэдэг учраас бүхий л юмны үнд суурь нь ер нь бол одоо ном унших гэж ойлгодог. Би бол өөрөө монгол хэлний багш. Тэгээ нөгөө нэг хүүхдүүд яг одоо математикийн өгүүлбэртэй бодлогыг бодоход хүртэл уншаад ойлгох чадвар нь одоо илүү хөгжсөн хүүхэд бол ямарваа нэг юмд бас ингээд хандж байгаа хандлага, хийж байгаа юм агцсан шал өөр байгаад байдаг. Тэгэхээр ер нь хүүхдүүдийг одоо ингээд заавал 6 дугаар ангиас нь гэхгүйгээр багаас нь ер нь одоо номтой нөхөрлүүлмээр юм шиг санагддаг. Тэгээд энэ үйл ажиллагааг бас одоо манай сургуулийн багш нар бас нэлээд одоо чухал болгож авч үзэж ингэж ажиллаж байгаа. За тэгээд манай сургуулийн бага ангид байна бас ийм коридорын номын сан одоо байгуулагдсан байгаа. Тэгээд бага дунд 2 ангитай ийм коридорын номын сантай болсон. Хүүхдүүд чөлөө цагаараа өөрсдийн сонирхсан чиглэлийн номуудаа унших хүсэлтэй хэдийж номын үн өндөрөө сургуулийн номын санд тухайн ном нь байдаггүй зэрэгээс болж тэр бүр ном уншиж чаддаггүй байна. Харин 3 дугаар сургуулийн коридорын номын сан төрөл бүрийн тань мэдхүн чиглэлийн номтой сурагчид унших номын төрлөө сонгон хүссэн цагтаа номын сандаа сууж номоо унших болон хичээлийн бус цагаар хичээлийг хийх боломжтой болсон гэдгээ хэлж байна. Одоо ингээд бид нар өмнө номын сангүй байхад чөлөө цаг өнгөрүүлэх одоо тий сонгоноо тараад сонгон завсарлаж байгаа хугацаанд ч юм уу суугаад хичээлээ их тийм орчин байхгүй бас дээрэс нь ингээд ном унших гад тэнгууд одоо гадуур доор хаяж номнууд одоо доор хаяж 20-30 мянган төгрөгийн үнэтэй ч юм уу тэгэл нэг ном аваад тэгэл тийм байдаг байсан бол одоо энэчнээс ингээд үнэгүй номоо аваад тэгээ тэр хүссэн номоо тий энэ гоё орчин бүрдсэн энэ гоё газар уншаад тийм ер нь өөрийнхөө хүснээр байж чадж байгаа нь айгу таатай айгу гоё санагдаж байгаа. Ер нь бол 10 гаруй төрлийн ном уншсан. Тэгээд яг өдөр чөлөө цагаараа суудаг сонгон тэгээ 12 дугаар ингээл болохоор бас нэг сонгон гээд яэш төгч байгаа болохоор хичээлүүд бас маш их байгаа. Тэгээд яг аль болох завсар зайгаар нь ер нь бол уншихыг боддог. Өмнө коридорын номын сантай болохоос өмнө нэг их уншдаггүй байсан. Тэгээ яг коридорын номын сантай болоод хүүхдүүдийг сургууль дээр ийш тийшээ биш зөвхөн сургууль дээрээ сууж ингэж унших боломж олгосон. Тэгээд яг коридорын номын сантай болсноор хүүхдүүд энэ наас цаашаа явж ирнэ. Жишээлбэл Архангай аймгийн төв номын сан чинь энэс нэлээд зайтай шүү дээ. Заавал тийш очиж уншихгүйгээр зөвхөн сургууль дээрээ хичээлээ хараад чөлөө цагаараа шууд ном унших боломжтой. 8 дугаар анги. Ном хэрэг уншина? Нэх их уншаад байдаггүй. Гэхдээ уншихыг уншдаг ерөнхийдөө. Аач хоёр маань хоёулаа монгол хэлний багш болохоор гэрээр амар их ном байдаг. Коридорын номын сантаа болсноос шинчэнээс 2 ном уншсан. Математикийн төрлийн номнууд уншсан. Тэндээс бодлогонуудыг баатсан. Тэгээд 2 ном л уншсан. Хайжсэн номнууд маань номын санд байдаг болсон зарим нь. Тэгээд эндээс хайжсэн дуртай номнуудаа олоод уншиж байгаа болохоор гоё байсан. Архангай аймгийн Эрдэнэ сумын сургуулийн багш сургууль хүмүүжүүлэгчд болон сурагчид коридорт номын сан бий болсноор хүүхдүүдийн ном унших таталаа төлөвшил нэмэгдэж байгаа нь номын сан бий болгосон зорилго биелэж байна гэдгийг хэлж байлаа. Архангай Эрдэнэ сумын засаг даргын хамгийн газраас 2021 онд малын тоо толгой албан татвараар төвлөрсөн орлогоор 2022 онд хийх ажлын саналыг малчтаас авсан байна. Улмаар малчтын саналыг үндэслэн нэн тэргуунд шаардлагатай байгаа 6 чиглэлийн ажлыг хийхээр төлөвлөсөн байгаа юм байна. 2021 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн хуулинд албан татвараас төвлөрсөн орлогоор бэлчээр ашиглалт зөвлөлт, худаг усны хангамж, малын үйлдвэр угсааг сайжруулах, малын эрүүл мэндийн асуудал гэх мэт сум орон нутгийн онцлог тохируул зарцуулах, мөн малын тоо толгойн албан татварын хэмжээг тухайн орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас малын өсөлт бэлчээрийн даацтай уялдуулан тооцно гэж заасан байдаг. Тэгвэл Архангай аймгийн Эрдэнэ сумын хувьд 239,997 толгой малтай, үнэтэй уялдуулан бод малаас авах татварын хэмжээг 600, бог малаа 400 төгрөгөөр тогтоосон байна. 2021 оны хувьд малын тоо толгойн албан татвараас тус сумын төсөвт 149 сая төгрөг төвлөрч байжээ. Нийт бол одоо 2021 онд бол Эрдэнэ сумд бол 149 сая төгрөгийн одоо төсөвт бүрдээд татвар төлөгдөж бүрдээд байгаа.
Энэ маань бол эргээд одоо яг хуулинд бол малчит руугаа зарласан одоо малчит руугаа ч гэсэн үйл ажиллагаа явуулах юм байгаамаа. Эрдэнэ улсын сумын хэмжээнд бол одоо малчтаас одоо юу шаардлагатай вэ? Ямар ажил хийлгэмээр нь гэж судалгаа авсан үндсэн дээр бол одоо 13-4 чиглэлийн санал гарсан. Тэгээ үүнийг бол одоо Эрдэнэ улсын сум дээр ажлын хэсэг гаргаж одоо эренблээд нэн шаардлагатай одоо 6 ажлыг бол одоо 2022 онд хийж хэрэгжүүлнэ. За үүнд бол одоо бэлчээрээ худаг гаргах байгаль одоо нөгөө нэг сигзэм гаргах малчтын одоо сурвалж зөвлөгөөн зохион байгуулах мөн одоо гоц халдвар төвчин бол одоо гоц халдвар төвчин байгаа. Тэрэн дээр бол одоо бас тодорхой хэмжээний мөнгө суулгаж өгсөн. Мөн одоо булгийг гаших тэгээд үүс тижэл одоо нөөц бүрдүүлэх гэсэн ийм 6 ажлыг бол одоо энэ жил хийнэ. Архангай аймгийн Эрдэнэ улсын сумын хувьд энэ оны малын тод олгон албан татврын орлого болон орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийх төсөл арга хэмжээний саналыг иргэдээс цахимаар болон цаасан хэлбэрээр авч эхэлсэн байна. Улмаараа саналыг 3 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 1-ний хүртэлх хугацаанд ирэмблээд нэн тэргуунд хийгдэх ажлуудыг тодорхой болгох юм байна. Одоо та бүхэндээ үргэлжлүүлэн оршуулагч Таамж Баярбатын бэлтгэсэн гадаад үнэтэй хүргэе. Үзэгчдээ энэ өдрийн минь төргий. За олон улсад болж буй зарим онцлог үйл явдал мэдээллийн таймыг үзэгч та бүхэндээ таймлан хүргэе. За өчигдөр нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерриш Украин улсад айлчлаа. Тэгэхээр Украины ерөнхийлөгч Зеленскийтэй хоёр талын уулзалт хийсэн. За мөн тус улсын Буча болон зарим хотуудад очиж одоо нөхцөл байдлыг газар дайран танилцсан байна. Тэгэхээр Украины ерөнхийлөгчтэй хийсэн хоёр талынхаа уулзалтын хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс Орос Украины нөхцөл байдлыг одоо намжаахад шаардлагатай үүрэг оролцоогоо хэрхэн яаж нэмэгдүүлэх. За Украинийн хүмүүнлэгийн нөхцөл байдалд нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс үзүүлэх тусламж дэмжлэгийг одоо хэрхэн нэмэгдүүлэх талаар за түүнчлэн Оросын холбооны улсын зэвсэгтгчний бүсэлтэнд орсон Украины бүс нутгуудаас энгийн иргэдийг нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой Оросын талтай ярилцсан асуудлаар Украины ерөнхийлөгчтэй дэлгэрэнгүй санал солилцсон байна. Тэгэхээр энэхүү уулзалтын дараа хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд мэдээлэл өгсөн. Нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс Украин улсад үзүүлж буй энэ туслан дэмжлэгийн хэмжээгээ эх саруудад одоо 2 дахин нэмэгдүүлэхээр нүүбийн талаас ажиллаж байгаа гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга өчигдөр мэдээлсэн. За сэтгүүлчид түүнээс Оросын холбооны улсын ерөнхийлөгчтэй уулзсан уулзлын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах. За мөн нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс Украины энэ хямралт байдлыг зохицуулахад хүчин чармайлт гаргахгүй одоо сул ажиллаж байна гэдгээр ийм шүүмжилтэй холбоотой асуултууд асуусан. Тэгэхээр Антони Гутерриш ерөнхий нарийн бичгийн даргын хувьд өчигдөр за нэгдсэн үндэсний байгууллага гэдгийг одоо аюулгүй зөвлөл гэдгээр бол одоо харж болохгүй. За дэлхийн дахинд аюулгүй байдлыг одоо сахин хамгаалах чиглэлээр хүчин чармайлт гаргахаас гадна за боловсрол за эрүүл мэнд за түүнчлэн хүмүүнлэг эдийн засаг гэдэг өргөн хүрээтэй асуудлаар үйл ажиллагаа явуулдаг гэдгийг бол тайлбарлсан. За түүнээс гадна Украины нөхцөл байдлыг одоо эхнээс нь нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс одоо энэ асуудлыг намжаах одоо яаралтай гал зогсоох асуудлаар итвэх чармайлттай ажиллаж байгаа. Цаашдаа ч одоо бүхэл чадлаараа нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс энэ асуудал дээр за хамгийн гол анхаарлаа хандуулж ажиллана гэдгийг бол мэдгдсэн байна. За Оросын холбооны улсын талаас Украины энэ эзлэгдсэн бүс нутгуудах иргэд бол энгийн амьдралаар амьдарч байгаа гэдэг мэдээлэл өгсөн. Тэгэхээр эх 5 дугаар сарын 1-ээс энэ бүс нутгууд тухайлбал одоо Херсонд Оросын холбооны улсын үндэсний мөнгөнд нэмэгдэх рублийг төлбөр тооцооны албан ёсны хэрэгсэл болгож ашиглана гэсэн мэдээллийг бол өгсөн. Тэгэхээр Оросын холбооны улс Украины зүүн бүс нутаг болоод энэ өмнөд бүс нутгуудад цэрэг байлдааны үйл ажиллагаа эрчимтэй нэмэгдүүлсэнтэй холбоотойгоор өрөндийн улс орнуудаас Украинд үзүүлэх зэвсэг техникийн тусламжаа одоо нэмэгдүүлэхийг бол амлаад байгаа. За үүнтэй холбоотойгоор Оросын төрийн тэргүүн Орос Украины асуудалд хөндлөнгөөс оролцсон аливаа улс орнуудад Оросын зүгээс үзүүлэх арга хэмжээтэй холбоотой ноцтой мэдээлэл гаргасан. За үүнтэй холбоотойгоор өрөндийн улс орнууд за Оросын төрийн тэргүүн өрөндийн улс орнуудад цөмийн аюул занлыг одоо талаар занал хийлж байна гэсэн утгаар бол түүний мэдээллийг бол тайлбарлаж байгаа. Үүнтэй холбоотойгоор Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден одоо мэдээлэл гаргасан. Тэгэхээр Украины нөхцөл байдалд Америкийн нэгдсэн улс одоо хөндлөнгөөс шууд оролцоогүй. За Украин улсыг өөрийгөө одоо хамгаалахад зориулж одоо батлан хамгаалахын болоод аюулгүй байдлын тусламж үзүүлж байгаа гэдгээр бол тайлбарлсан байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын зүгээс Украинд одоо 33 тэрбум ам долларын
тусламж үзүүлэхийг тус улсын ерөнхийлөгч Конгресстэй хандаж тавьсан. Тэгэхээр энэхүү тусламж нь одоо 20 тэрбум $. Нь Украинд үзүүлэх батлан хамгаалах аюулгүй байдлын тусламжид зарцуулагдана. За 8.5 тэрбум $-ыг эдийн засгийн тусламжийн хүрээнд, за 3 тэрбум $-ыг хүмүүнлэгийн тусламжийн хүрээнд одоо үзүүлэхийг ерөнхийлөгч бол санал болгосон. За түүнчлэн Оросын холбооны улсын олигархуудын хөрөнгийг зарах замаар за Украин улсад одоо тусламж үзүүлэхийг бол Америкийн төрийн тэргүүн санал болгосон байна. Тэгэхээр Оросын холбооны улсын олигархууд гэж нэрлэгддэг Оросын төр засагтай ойр холбоотой за 140 гаруй одоо энэ хөрөнгө чинээлэх хүмүүс гадаад улс орнууд, ялангуяа өрөндийн улс орнууд Америкт олчлон хөрөнгөнд зарцагдаад байгаа. За тэгэхээр эдгээр олигархуудын хөрөнгийг зарах замаар Украин улсад тусламж үзүүлэхийг бол Америкийн төрийн тэргүүн санал болгоод байна. За түүнчлэн Герман улсын зүгээс Украинд үзүүлэх зэвсэг техникийн тусламжийн хүрээнд нь хүнд батлан хамгааллын зэвсэг техникийг бол үзүүлнэ гэдгийг мэдгдсэн. За үүнтэй холбоотойгоор Оросын холбооны улсын үндэсний аюулгүй байдлын орлогч Дмитрий Медведев за өөрийн телеграм хуудасаараа нэгэн мэдээлэл гаргасан. Тэгэхээр Германд дэлхийн 2 дугаар дайн одоо хэрхэн яаж эцэлсэнийг одоо сануулсан ийм утга бүхий мэдээллийг бол өөрийн телеграм хуудасаараа дамжуулсан байна. Тэгэхээр Оросын холбооны улсын зүгээс одоо зөвхөн энэ өрөндийн улс орнууд гэхгүй. За зүүн Европын улс орнуудад тухайлбал Болгар улсад нийлүүлэх байгалийн хийн хэмжээ одоо байгалийн хийгээ бол өчигдрөөс энэ лав гаргаас хойш зогсоосон. За яагаад тэгэхээр Болгар болоод Польш улсууд нь Оросын холбооны улсад ас байгалийн хийн худалдан авахдаа рублээр төлбөр тооцоогоо хийхээс татгалцсантай холбоотой ийм шийдвэрийг гаргасан. Тэгэхээр Польшийн зүгээс Оросын холбооны улсаас шууд одоо байгалийн хийн худалдаж авах ийм боломжгүй улс учраас за Герман улсаар бас байгалийн хийн авч байна. Гэхдээ Герман улс Оросын холбооны улсын Газпром компаниас худалдаж авсан байгалийн хийг одоо Германаас худалдаж авч байгаа. Тэгэхээр Оросын холбооны улсын байгалийн хийг бол Польш улсын хувьд бол хэрэгжилж байна. За харин Болгар улсын хувьд энэ улсын байгалийн хийн салбарт үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын төлөөлөл буюу за ажил олгогчдын зүгээс тус улсын төр засагт хандаж за Оросын холбооны улстай үүссэн нөхцөл байдлыг яаралтай зохицуулах Оросын холбооны улстай яриа хэлцээ явуулахыг шаардсан юм мэдээлэл гаргуулсан байна. Тэгэхээр энэ улсын хувьд эдийн засаг инфляцид Оросын холбооны улсаас худалдан авдаг байгалийн хийн асуудал зогссонтой холбоотой хүндрэл үүснэ. За мөн маш олон ажлын байр бий болгодог энэ салбарын үйл ажиллагаад доголдох ийм нөхцөл байдал үүсэх учраас Оросын холбооны улстай аль болох хурдан хугацаанд учир зүгээ олцохыг Болгарын ажил олгогчдын энэхүү холбооноос тус улсын засгийн газарт хандаж шаардлага хургуулсан байна. Америкийн нэгдсэн улсын Moderna компани тус улсын хүнс эмийн агентлагт хандаж 6 сараас 5 настай бага насны хүүхдүүдэд сар дахлын эсрэг вакциныг за яаралтай гормоор хэрэглэх зөвшөөрөл олгохтой холбоотой хүсэлт гаргасан байна. Тэгэхээр Moderna компанийн хувьд сар дахлын эсрэг вакциныг одоо амжилттай хөгжүүлжсэн. Ийм учраас энэхүү хүсэлтийг хүнс эмийн агентлагт гаргаснаар за ирэх 6 дугаар сард болох хуралдаанаар энэ асуудлыг хэлэлцэх товтой байгаа гэдгийг Америкийн хэвлэл мэдээллийн хэрэгсүүд мэдээлсэн байна. Тэгэхээр Америк улсад 6 наснаас дээш буюу 6-аас 11 настай хүүхдүүдийг сар дахлын эсрэг вакцинд амжилттай хамрагдуулсан. Тухайлбал Pfizer компани зөвшөөрөл авснаар Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн асуудал хариуцсан агентлаг болон одоо бусад эрх ухааны байгууллагуудын зөвшөөрлөөр энэхүү бага насны хүүхдүүдэд сар дахлын эсрэг вакциныг хамрагдуулсан. За гэхдээ вакцинд хамрагдах байдал бол хангалттай өндөр түвшинд байхгүй байгаа гэдгийг бол мэдээлсэн байна. Одоо тухайлбал 6-аас 11 настай хүүхдүүдийн дунд одоо нийт судалгаа авснаар 30 орчим хувь нь одоо энэ сар дахлын эсрэг вакцины 2 дугаар тунтаа хамрагдсан. За тэгэхээр Moderna компани хэрвээ ирэх 6 дугаар сарын энэ хуралдаанаар зөвшөөрөл авч Америкийн нэгдсэн улсын энэ эрх ухааны байгууллагууд зөвшөөрөл олгох юм бол за ирэх 100-аас бага насны хүүхдүүд буюу 5 наснаас доош 6 сараас дээш настай хүүхдүүд энэ сар дахлын эсрэг вакцинд хамрагдах юм боломж үрдэх юм байна. За ингээ үзэгч та бүхэндээ энэ удаагийн гадаад мэдээг сонирхох үзсэн явдал баярлалаа.
TV7 телевизийн орой мэдээллийн хөтөлбөр энэ түрээд өндөрлөө. Хамралт үрдүрдийг сайхан өнгөрөөрэй.